다르게 붙여 있으면 2 미터고 있으면 미터 히트 왜 이렇게 아싸지 못하고 만데 뭉키가 들었지 있으면 그들의 알아듣는 거죠. 뭉키가 디데이트 때 쓰시대. 디데이트 때 약 아론 질 딱다니 2 질도 쓰지선 하운 한가지 딱다. 아, 약 히네 질도 약 비틀때 알아듣는 거 일단 더 좋고 2 질 때 약 시즌이 더할텐데 어떤 호흡 혹시 우지 기지선 때 기간으로 들지래 되게 세계적이었습니다. 아, 나 인질에서 디데이트 때 알고. 아니, 팀들 니들. 바트질 байна. Дүүн алтэр сүүлийн үед яг юу саксимум өөрөө тоглох гэхээс илүү тэгээд тасгалжуулах хэрэг илүү тортолцсон мөлий. Яг нэг хүүхдүүд нэг юм ойлголчихгүй тэрнэр амар баярлдаг болсон. Яг ингээд бай ойлгохгүй нилээ одож удаж байгаа л ойлгонгоо тэрнэр амар кайф автдаг болсон. Тэг өөрөө бас яг сакс тоглодог кайф бол байгальтай стил. Тэг тэрнээс илүү кайф надаар ингээд тасгалжуулалт бол явцсан мөлий. Зөө зөө. За манай нэвтрүүлгийн хамтарчаар Apo компани өргөлөө хамтарч ажиллаж байгаа. Ориглон Эндри, Ориглон Мэс. Апогийнхаа хамт олон маш их баярлалаа. Тэгээд бас спортыг дэмжиж ажилладаг Ориглон брэнд маш их баярлалаа гэж хэлмээр байна. Аа, тэгээд бас Силвер хамтарч ажиллаж байгаа. Боочоо. Тэг. Ямар бүз өмсөж байгаа вэ? Хоёлаа бүз өгөө тий. Энэ бол тэр Кайри 2. Хоёлаа бүз тайлж байна. Аа, за. Энэ зүгээр Америкт ажиллаж байгаа л болж ус юм да. Америкт ажиллаж байгаа л болж ус. Өөрийнхөө хүч хөдөлмөрөөр авсан бүлэг шүү дээ. Аа, гэхдээ энэ гайгүй хэмтэй олсон. Америкт Америкт очиж үзэх юм бол тэгээ бас нэг юм агаса Nike нөө ямар store гэдэг юм лээ. Мэдэхгүй шүү дээ. Outlet гэж байна тийм. Outlet store-ос ер нь бол ийм хөөс юм хэлээ хэмтэй олддог. Энд тэгээ гой бүзэн шүү дээ. Эй, тэгтэй дээцэр юм. 37 8. Ваа. Юуй. Миний эн чи хийдэ. Миний эн чи 45 юм байна. Тэгсэн чи эн хэд гинэ 478 э бурхан тэнгэр минь 478 аа ёо ямар эвгүй юм бэ чи 47 хагас гэж шүү дээ 47 хагастай пүүзүүдтэй хэдтэй явах амар үнтэй байдаг тий сайн одоо пүүзүүд ер нь арзмаар томрохч бол үнтэй байдаг болсон мөлий оо ёо нөө бас маа нөгөө гана гэдэг нэг дүү байгаа хөөе 212 тэ одоо аавыг баг үзчих Монголын номер нэг өндөр хөтлөх тэр хөтлөлтэй цог бас ингэдэг явж маваад ингээд яг пүүц олдох нь амар хэцүү. Гэхдээ олдох юм бол амар хямдхан байдаг л. Аа тийм үү. Яг үу том болгоцсон ма. Тэгэд баг аутлетээс очисон чинь нэг баг энгийн газар 120 мөр 200 200 долллараар зардаг пүүц шиг баг 13 мөнгө доллар хэрэгцсэн. Тийм үү. Амар хямдхан. Аутлет тийм. Тэр олдвол амар хямдхан болтдог гэсэн чинь том том болсон. Шарвах чийд үүсдэг үлээ. Аав 52 мөр байна уу? 52 аа 52 3 мөр. Инхи хат чи дүмсдэг үлээ. Хүлээ 51 50 тал. Тэ яа. Ийм юм юу ч шагаад тэ. Яг үнэн дээ. Юу ярьцмаар юм бэ? Наа ч амар том байна. Кайри юг нэн загвар нь? Тэ Кайри хитглээ би яг нэр юм арчиж. Би яг нэг ер нь мөхи хат их хвчтэн Кайри маяр юмсдэг үү? Ямар пүүзэнд ер нь таа бай. Дүн сөүлүүд нэг пүүз нэг амар сонирхохоо байлцаа. Тэгээ ер нь Яг амар сонирхтой байх үедээ Hyperdunk амар хүмүүстэй гэсэн. Hyperdunk. Тэгээ яг хүлэн дээр амар ихтэй хин яг ингээд өөрөө бас тохох гэж амар их нэг хичээдэг гэсэн бол тэр 15 6 7 8 гэсэн. Тэнгүүч яг үсрэхэд ингээд бас яг чич ингээд амар ихтэй. Тийм эс. Кайри бас амар ихтэй хин гэж хэлдэгчтэй хүмүүс. А энэ нь ер нь хөөх хөөх гоё ихтэй. Би болохоор өнөөдөр Jordan 11 авчирсан Low загвар. А тэгээд би нэг юм би бол ерөнхийдөө бас нэг ийм пүүзтэй бол нэг сакс тоглохыг боддгоо. Гэхдээ нэг нэг ийм леженд пүүзээр сакс тоглож үзье гэж авих боддтой. Би Jordan 11 сонгосон. Jordan 11 бол дэжгүй шүү. Тэгээд эмтээ юучсэн өнөөдөр тоглоод үзье. Тэгээд энийг өөр яриадах юм байхгүй те. Гамын гол нь энэ бол жоох хүнд гэмэн те. Тийм тийм. Жоох хүнд. Одоо энэ хэдий 47 гэсэн дэ энэс л хамаагүй хүнд. Хүнд байгаа энэ бол. Тэгээ угаасаа хүнд нь бол ойлгомжтой те. Амар шалмалтай зурхгүй бас ойлгомжтой. Би яахав зүгээр. Дэжгүй. Ой санагдаад үжисэн юм бүү зорж учраас. Тэг хүлд бол ихтэй хин тий. Хүлд бол ер нь ихтэй хин. Тэгээд 11 сонгосон баг шүү энэ удаа. Тэг хүүснийхээ тухай мэдээлэл өгөх лөө. За тэгээд шагналын руу гоорь. За. За мөнхөлийн намайг ямар нэгэн байдлаар хоцсон тохиолдолд мөнхи яд. Аа за. Гурын шидэлт ажгүй бол тоглолтын дээр аль нэгэн дээр нь хоцход маа нэвтрүүлгийн хамтрагч Монголын хамгийн анхны албан ёсны хуулийн дагуу үйл ажиллагаа эхэлдэг бет сайт. Scorebet-с. Scorebet-ийн нэрэмжит Пуза. Оо, зөө. Тэ, пуза. Аль нэгэн дээр нь очиход очиод пузэ сонгоод авах гэсэн үг шүү. За, тэгээд дараагийнх нь болохоор манай юу маань ханаа. За, би тэрийг аваад ирье. Пуза.
За энэ агаар нь би үзэгчтэй үйдэх гэх юм бол Орлон брендинг сурчлагыг явуу. Энэ амтнал давгүй байх гэснээ уурга тосны хэмжээ бол. За дараагийнх нь мөнхийн одод бол мэрэгжлийн тамирчин уулзраас нэг юм байгаа. Мэрэгжлийн тамирчин уулзраас одоо манай нэвтрүүлгийн 3 шидэлтийн рекорд бол 32 байгаа. Хүүхтэн. Тий. 32-оос дээш хийх юм бол хөссөн ус руугаа аялна. За. Тий. Хөссөн ус руугаа аялна. Тий. Ийм шагналтай. Тий. 32 хийх юм хүлээ. Хийж хийчих 32. Аа, дүрэн бол маш амархан. Нэг цэгээс хоёр дараалж алдсан тохиолдолд дараагийн цэг рүү явна. Таван цэгээс шидэнэ. Оо, тий. Нэг алдаад нэг хийчих юм бол дахиад хоёр алдах хийх чинь нэг ч юм уу. Тэгэхээр нэг цэгээс нэг алдаад нэг хийгээд нэг алдаад нэг хийгээд дахиад нэг цэгээс мянган оноо ч авах. За за энийг оролтод үзээх тий. За тэгээд чадна гэдэг нэг гоё 32 хийчих юм бол гоё манахаар явх нь байна. Өмнөх нэвтрүүлэг дээр сонирхогчдын хувьд болохоор зэрэг мэрэгжлийн сагсан бөмбөгч бишний хувьд бол 20 ихэд хөссөн ус байна. Тэгвэл өмнөх дугаар дээр Fantastic Production-ы одоо 22 хийгээд хөссөн ус байгаа явсан да. Тэгээд гоё шагналын сантай байгаа. За тэгээд хамтрагчтай мөш хөрлөө Scorebet мөш хөрлөө Silver Apo тэг мэдээч хэрэг хүнний байд мөш хөрлөө эхлэх үү. За эхлэе. Ямар бууха өндөр юм бэ? Өөр юм салхих мэлх ингээд агаамагаар салцаатай бас тий. Яг заалан дотор бас тоглол дөнгөсөө бас ширүүнс татчихлаа. Заалан дотор тоглосон бол бүр илүү амар байх бас байх л гэж бодож байна. Яа. Гурас хоёр нэг яха. Гурас хитэн. Гурас хоёр нэг. А за. За, яах вэ? Ай. Ямар ухаалаг. Дөрмөг. Эй! Фуу. Ямар хэцүү бит юм. Ийм хэцүү юм уу? Итгэхгүй. Ер нь аль хоногхгүйгээр л тоглоё гэж утсан даа. Тэгээ.
дөрөв гурав бала тэрэнгүүт нь за бас яг гурав шидэл гэдэг л эвгүй юм байна даа гэж хэлсэн юм. Яг сайн жахс л хийгээд ах юм байна даа гэж хэлсэн. Эй! Хоё гэж бодож ирсэн яг нэг хажуудлаас нь орж ирсэн чи яг асааж яах гүйтсч ирээ тэгээд тох чадааг. Яг гүйтсч ирээ гэсэн болгос. Явчих гэсэн баг хаа гэж бодож. Тох чийсч. Ямар ч аргагүй юм аа. Нэг тэгээд хоёр алдах хэрэгтэй. Таван тэг байгаа. Аль тэгээс эхлэх өөрөө шийдэж болно. Оо тийм үү. Тийм болох тийм. Тэгээд нэг алдаа дараагийнх нь хийх юм бол дахиад хоёр алдах их чинь нэг буюу шидэд алдаа хэд ч юм. Хоёр дараалж алдах тэр зүгээс тоох юм шүү дээ. Тэгээд ер нь бол мэрэгчлийн тамирчдыг 32 гэж байгаа. Тэгээд 32 бол мэрэгчлийн тамирчдыг дүн дүрмээр бол амар самбар яах. Ядангуяа шидэгчдэд бүр их амар. Би яаж чам амархан болоод гэж бодсон. Да, ведь. Та нэг алдах хэрэгтэй тий. Хит дэ 3 баг тий. Hello, reception. Hello, this is room 69 and there's a problem with the air conditioning. It isn't working and it's really hot in my room. I'll send somebody else to look at it right now. Thank you. Дахан шүү. Дуру. Да, все. Зурга. Зурга. Hello. Ай. За зурга.
Жавсаас тохирсон байх чинь. Хутлаа шүү наач. Сари. Яа. За зурга. Йо хэрч юу шилтэй байгаа. Эй, хэр болчихдээ. За нэг. За хэр. Барах барахгүй биш үү? Эрд ирсэн шилтэй айгу мошч. За дөрөв. За. Я. Тав дараалалт ч үгүй. Тав дараалалт ч таа. Я. Зурга. Яасан мошч таа. Заа син чинь яри гайгүй шүү чи мэрх хий. Тада. Ха. Юу нэг ихлээ сонсоход бол хэцүү санагдсан. Яг миний яг өөрийн маань нэг хамгийн сайн шидчихсэн үе бас нэг би 3-18 дараалж хийжсэн байхад тэр ихтэй бүр нэлээ өмнө яг би бас соглоогүй баг 3 жил болсон юм уу яг. Тэгээд 32-ыг чинь за яг мэдээчээр ингээд нэг алдаад эргүүлээд оруулаад ингээд яваад ингээд гэсэн. Хамгийн сайн шидтэг байсан үе дээр бол яг ийсэн байх гэсэн. Гэхдээ яг одоо үед бол бүр амар том босгох шигэлсэн гэсэн юм байна даа. Яг. За нэг. За нэг. Хоёр. Hello reception. Hello. This is room 69 and there's a problem with the air conditioning. За. It isn't working and it's very hot. Бэст. Яа. За хоёр оноо. Хоёр алтсан. За сүүлийн зэг. За би одоо тав дараалж оруулж ичтэй гэсэн тий. Тэг нэг зэг. За. А угуште дараалах хамаггүй дунд нь алдаа тгийлж болох шүү дээ. Алдаа тгийл. Долоо нь авчиж. Баггүй нэг. За сүлэг. Аа. Яа гарахч. 3 оноо яа. За гараа. За. 4. Дөрөв. Ээ яцсан. Аа. Би яцсан. Гурван шидэлт нэг лэр би яцлаа. Тий, ер нь сансантай хүртэл шидэж чадаагүй. Сүүл рүүгээ бас жоохон чимс баг зэрэгдээ. Тэгээд хөлний төгөлтгүй ерөөсөө болцсон. Ээ тэр нэг сайн шидэж чадаагүй л хэвчээ. За, thanks. Ер. Хэдэд болчих вэ ингээд? Ингээд үү. Би ч хэдэлээ. Та 6 хэсэн би 4 хэсэн. 4 хэсэн үү? За би үчиг нэгэн дээр нь ч гэсэн хажлаа. Угаас нэгэн дээр нь л хажих цаг байна. За. Тийм шүү дээ. Хоёр дээр угаас би яаж мөхөё гэдэг чинь яачихсан. Эв чи нэвтрүүлж байгаа хүлээж авсан. Мөхөө одоо маш баярлаа. Зүг зүг. Хадаа нэвтрүүлээд оох цаа тий. Тэгээд. Ийс. Скорбетийн нэрэмжит чаленж. 1v1 нэвтрүүлэг маань та бүхэнд нэгэн сонирхолтой бэлэгтэй сагсан бөмбөгийн чаленжийг зарлаж байна. Та өөрийн утсаараа болон камераараа за юугаарч үсэ хамаагүй. Яг одоо та бүхэнд харагдаж байгаа шиг сонирхолтой трик шотуудыг хийж бидэн рүү явуулах боломжтой. Трик шотын бичлэгийг авах холбоосыг бид description хэсэгт оруулсан байгаа тул та бүхэн яг одоо харагдаж байгаа Google Form руу явуулж cool trick shot-ийн ялагч болсноор 200 мянган төгрөгийн deposit-ийн эзэн болох боломжтой юм аа. Тэгэхээр дүрмийн хувьд нэг трик шот хамгийн урттаа 20 секундэд багтах ёстой гэнт хэлэх хэрэгтэй байх. Та бүхний явуулсан трик шот бүхэн манай дараагийн нэвтрүүлгээр гарах бөгөөд бид ялагчийг тодруулж зарлах болно. Ингээд та бүхэн бидний зарласан score bet-ийн трик шот чаленжид идэвхтэй оролцоорой. Нэвтрүүлэгтээ ураад тэгээд нэвтрүүлгийн маань урилгыг хүлээн авч хүрчээ наа бодоо алгаад дээрээс мэн дахунгаад хэд маань нэвтрүүлгийн амтчээ түрүүлсэн ориглоо.
Origlum Mandri. Origlumus. Lifestyle үү гэдэг. Бид бүгд хамтж ажиллаж байгаа. Бас Cedar бас бидний хамтж ажиллаж байгаа. За тэгээд мэдээч хэрэг нэг эсрэг нэг дээр би хожигдсан. А гэхдээ гурван шитэлтэн дээрээ 2 оноогоор хожлоо. Тэгээд аль нэгэн дээр нь хожиж гисэн зорилгоо хийчихсэн би илүүллээ. Тэгээд бос хоёлын дээр нь очих байсан баха. За тэгээд Scorbet. Энэ болохоор зэрэг Монголын хамгийн анхны хэсэн тий. Хамгийн анхны Альпын усны эрэгтэй үйл ажиллагаа явуулдаг. Бет сайт байгаа. Тэгэхээр эдний зүгээс танд болохоор таны дансыг 100 мянган төгрөгөөр цэнэглэж өгөөд бетэр бет түмэн тавьж үзэж байгаагүй ерсэн. Тэгвэл бас скор бетэр 100 мянган төгрөгөөр яах алдаа үсэхгүй тий. Алдаа тий. Азаа үзэд үсэхгүй тий. Тэгсэн 100 мянган төгрөгөөр дансыг цэнэглэж өгөөд дээр нь мэдээч хэрэг бооцоо гавна. Пүүз явах хэрэгтэй. Альпын усны эрэгтэй Монголын анхны спортс бүг Scorebet зэгмээ мэдлээ. Илүү хэлбэр, илүү хурдан. Тэгэд Scorebet-ээс бас авна. Дээр нэмээд ул нь бол хүн нүү байсан. Тэ, энийг одоо энд авчиж байгаа хэрэггүй байна. Тэ, зүүн яг бэлтгэлгүй оцсон болохоор ямар ч шидэлтгүй байна. Гэтэ яг бас 32 ч бас тийм амархан биш л дээ гэж үзсэн. Тэ. Тэгэд мэрэгжлийн тамирчдын хувьд. Гэтэ яг одоо мөнхөлөө бас мэрэгжлийн лигт одоо тоглохгүй байгаа ч гэсэндээ ер нь бол мэрэгжлийн тамирчин гэж явна шүү дээ тийм үстэ тий. Миний хувьд бол тэгэхээр 32 гэдэг босгоод авах хэрэгтэй болов уу гэж би бодсон. Гэтэ яг 20 мөрөг хэрэг судлаалах хэл та би 32 ороо л гэж бодсон шүү. За тэгээд юу ч гэсэн маань нэтрэхтэй хамтран ажилладаг энэ удаа маш их баярлалаа. Тэгээд дистант хэрэгэлдэв ер нь. Хэрэгэлдэв хэрэгэлдэв. Тэгээд ер нь бол маань нэтрүүлэг орж байгаа хүмүүс бүгд ирэх хэрэгэлдэв юм байна. Тэгээд спорт таартай спорт хийдэг хүмүүс бол бүгд ирэл энэ хэрэгэлдэв юм байна. Тэгээд Сэлвэри хамт олон маш их баярлаа. Тэгээд бүх зүрүүгээ бас байга цацж байгаараа цацаад 8 цагийн дараа ер нь бол өмсөх хэстэй юм байна шүү. Тэгэхээр одоо тоглож дуусан бол бас цацчих юм байна шүү дээ. За тэгээд өөр зөндөө билгүүд байгаа. Сэлвэри тэгээд тэр болгоныг бас яриад чадахгүй чинь байнга мэтэрлэгээр хэлдэг. Тэгээд ичсэн гоё Сэлвэрийн бүтээгдэхүүнүүдийг хэрэглээрээ. За энийг тэгээд чи дүр тавьчих тээ. Тэр. За окей. Нэвтрүүлгийн өрлөглөж авсан хүлээд юм шиг байлаа. Баярлалаа. Амжилт өгсөн ёроо. Дараа дараагийнх нь нэвтрүүлгээр хамт байна. Аа тийм нэр хамгийн сүүлийн асуулт нь сагсан бөмбөг сонирхчтай хамт юу хэлэх вэ? Сагсан бөмбөг сонирхчтай. Аа бас их толгожсэн хэрэгтэйхгүй яг бодоог юм байна. Ийм их асуулт асуулт. Сагсан бөмбөг сонирхчтай. Ярен тэгээд хамтны идэлээ за одоо дээдлийг явас ингээд яг дээдлийгээс ч чадна бас ингээд амар олон төрлийн ингээд сүмгийн хаасаг салбарууд байгаа штэ. Тэр салбар болгон дээр ингээд яг сүмгийн бод сүлжээд ойлгохдаг хүмүүсээ амирх гарч ирч юм. Тэгээд яг илүү амар бас нэгдээд ингээд яг хөгжүүлэх замыг ингээд тавьж өгөх систем бол уул гэж ярихэд л хардаг. Эс яг ингээд сүмгийн би бас өөрөө сонирхдаг ч юм бэ. Тэгээд ингээд бас сонирхдаг хүмүүсээ тэрэ тэг бием биендээ ингээд боломжийг нэг талаас нь ямар нэгэн байдлаар юм жижиг жижиг тус ингээд үргэж чи юм уу тиймэрхүү байдлаар яваарэ гэж хэлсэн чинь одоо жишээ нь дээхтэйг юм танихгүй хөлтэй хүртэл таарч байгаа нэг шидэлтэй техник юм цасаад өгчлээ нэг тийм сонио баггүй яа тэгээд яа нэг тиймэрхүү бием биендээ тус системтэй агараа яа монголчууд нэг жижиг л гоё шүү. Окей. За баярлаа. За дараагийн нэвтрүүлгээр ирээд болцгаая. Окей. Бай.